За усны талаар бодлоо хэлье. Саналаа шүүн нунгаа гэж бодлоо. Өнөөдөр бид нэр усыг ингээ байгалаас урсж байгаа ус, газрын үний усыг одоо шугам хоолойгоор дамжуулан дунд нь одоо шүү цэвэршүүлж, ариутгаж тэгээд одоо гэрийн болон байгууллагынхаа карантин нээхэд ингээд ус чангамн эрд нь ойжж урсж гараад ингээд бид нар түүнийг нь буцалгаж унд цай хоол хүнсэндээ хэрглэж байгаа. За ялангуяа Монгол оронд бол одоо ус бол чангамн эрд нь гэж бид нарыг маг байхаас ургадаг байсан та. Монгол хүн бүр бас энийг үл тодорхой хэмжээнд бодож тунгаадаг байх. Тэгээ одоо энэ байгалийн ус ингээд карантинаас гоожоод гарсныг нь бид нэр ингээд шүүхч ашиглаж шүүж ингэж хэргэлдгийнхаа хүчинд үгүй энэ карантин гарч байгаа усны дотор ийм хар хар ийм одоо хаймар ч юм уу юу чи ийм хар жижиг жижиг ийм үртэс байгаа ингээд олж мэдсэн. Тэгээ өөрөөр хэлбэл энэ мэдсэн зүйлээ таньтай хуваалцсангаа би бас энэ тэгээ одоо ингээд бужигнуулахаар ингээд хөдөлж байгааг та нар анзаарч байгаа. Тэр бол ийм хар сони ийм юмны үртэс маягтай зүйл байгаа. Тэгэхээр орчин үеийн ийм офисын барилга дотор одоо карантинаас гарч байгаа ус л ийм байгаа. Тэгэхээр дунд нь мэдээж хэрэг ямар нэгэн шүүгч шүү цэвэршүүлдэг юм байгаа л да. Уулын тэгээ одоо ямар ч байсан тэл гарч карантинаар гарч ирсэн ус л ийм хэмжээнд болчихоод байна. Тэгээ бид нарын бид ингээд залгир тэрвээ бид шүүдгүй байсан бол энэ усыг зөв буцалгаад тэгээд аяга аягаар нь копигоо хийнү, цайгаа хийнү тэгээд луучхан л да. Мэдхгүй л гэсэн санаа байгаа. А гэтэл ингээд шүүгч хэрглээд ирэхээр үнэхээр ингээд мэдэгдэж байгаа. А яг ус шүүгчин дээр бас нэг ийм гоё мэдээлэл өгдөг. Юу гэхээр зарим ус шүүгчүүл ингээд усан дотор байгаа тэр эрц бодистэй юутэй хүний биед одоо ашиг тустай шүү дээ эрц бодис чинь. Одоо тэр байгалийн эрц бодисыг нь юутэй хэдэ нь шүүчдэг тийм шүүгчнэр байдаг гэж байгаа юм одоо. Ихэнх шүүгч одоо тиймэрхүү шаардлагыг бас их хан тиймэрхүү байдаг гэж байгаа. Гэтэл зарим одоо бүр ийм мэрэгжлийн одоо хүн судлаач нарын ч гэдэг юм уу эсвэл одоо ус судлалын ийм мэрэгчлэнгүүд бол бүр юу гэж зөвлөдгөө гэхээр усны шүүгч бол хүний бие шаардлагагүй байгаа тэр одоо газрын одоо хөрснөөс шингэсэн тийм пестицид эсвэл одоо бактери юу гэдгийг тэр зүйлийг шүүгээд төмрийн зэв мэвэг ч юм уу шүүгээд харин хүний биед хэрэгтэй тэр одоо эрц бодис гэж хэлж байгаа тэр усан дотор байглаа шингэсэн эрц бодисуудыг одоо усан дотор нь үлдээдэг ийм шүүгчийг одоо хэрэглээрэй гэж зөвлөдөг. Тэгээ бид нар ч гэсэн энэ сүлийн зөвлөгөөг дагаж одоо тийм усыг ашиг тустай усыг үйлдвэрлэдэг тийм шүүгчийг одоо хэрэглэдэг юм аа. Тэгээд энд байгаа энэ хар хөдлөд байгаа энэ зүйлүүд бол миний одоо ус шүүгчийг ингээ бохирдуулж байгаа нэг юм их үүсвэр бохирдуулж байгаа. Тэгээ мөн одоо шүүж авч үлдснээрээ би бас их баярлж байгаа. Энэ шүүгчэндээ баярлж байгаа. Ийм зүйл байгаа. За өнөөдөртөөд ус шүүгчний ер нь ач тусыг дахин бодож үзээрэй гэж хүсэж байна.